Энэ бол миний ертөнц, миний совилогч, миний ээж, миний өвчин. Би 18 тач огт гадаа гарч үзээгүй. Гэхдээ гарах юм бол бараг өөхөх байх. Сайн байна уу? Ээж маань бэлэн өгч байна. Манай дөрөх тавтай морил. Охин чинь байгаа юу? Үгүй байхгүй байна. Чи гэрээ хорионд байгаа мó? Чамайг гадаа гарахыг харж байгаагүй юм байна. Би өвчтэй юм аа. Гадаа гарч болохгүй өвчтэй. Мэйли шалгаад тэрнийг цонхоор хараад байна. Шохорхоод байна. Хөөе Мэди, За ойлаа. чи үзэгсэнтэй юм аа. Тэрнтэй ярихаар би гадаа байгаа юм шиг л санагддаг. Тэр ирчлээ. Хин ирсэн гэж? Чи миний бодож яснаас өөр юм аа. Илүү тачаангүй байгаа үз. Чи гадаа гарвал юу болох вэ? Аягүй бол дэлбэр нэз. Энд надад агаар шүүгч байна. Харин гадаа ням бактери байна. Чи хэрв боломжтой байсан бол хаашаа явах вэ? Далай руу. Би далай огт харж байгаагүй. Би чамтай дахиад уулзмаар байна. Зүгээр гэдэгтээ итгэлтэй байна. Харин ч төгс байна. I'm standing still. Үргэлж юм байдгүй. Хизээч юм байдгүй. Тэрэнд юу хэрэгтэйг та шийдэх ёсгүй. Чи явах хэрэгтэй. Тэр миний найз эс. Тэр чамайг аюулгүй байлгах ёстой. Чи тэрнтэй дахин уулзч болохгүй. Where else can I go? Where else can I go? Мэди, чиний үзэх ёстой бүх далай. Хайрт ээж минь. Энэ гэрт байснаар би амьд байгаач эн чинь амьдрал биш. Би бүхнийг мэдэрч үзмээр байна. Бүхнийг. Мэди, чи юу хийж байгаа юм? Гэртээ ор. Үгүй Али, би үнэхээр өвчтэй эсхийг мэдэх хэрэгтэй. Тэрийг мэдэх цорын ганц арга нь гадаа гарах. Running, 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 running. Хайрын төлөө Мэди, юу болсон бэ? Би чиний амьдралыг балж байна. Миний амьдрал чамтай хамт бол илүү дээр. бүхний эрсдэлд оруул. Мэдлэн, надад чамаас өөр юу ч байхгүй. Би чамайг алдаж чадахгүй. Би нэг өдөр л төгс амьдрахын тулд бүхнээ золиослоход бэлэн байна.